Бос экспортын чиглэлийн үйл ажиллагааг дэмжиж, нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэл явуулах шаардлагатай байна. Ялангуяа малын гаралтай түүхийд тэр дундаа яманы угаасан бус самансан ноолуурын үйлдвэрлэлийг дэмжих тал дээр анхаарч эхэллээ. Ноолуур самнах 12 үйлдвэр шинээр байгуулахаар болжээ. Өнөөдрийн байдлаар Монгол улсаас экспортод гарч байгаа ноолуурын 80 орчим мөн угаасан ноолуур байна. Энэ дүнгээр үсгэд хялгас хаягдл их байдгийг улмаа шалтгаалan нэмэн өртөг шингээж чадлгүй 1.8 орчим төгрөгийн борлуулалтын орлоготой байжээ. Тэгвэл экспорт импортын зориултаар улсын илэр нэвтрүүлэх яманы ноолуур нь хялгас болон завсрын үсний агуулмж 1.3% ихгүй байна гэж тусгсан нь зөвхөн самсан ноолуурыг хилээр нэвтрүүлэх гол зохицуулалт болж байна. Тухайлбал 3880 тонн самсан ноолуур экспортлж 2.5 ширхэг бэлэн бүтээгдэхүүн 6-700 тэрбум төгрөгийн нэмэн өртөг шингэсэн байдлаар борлуулж нийтдээ 1.88 төгрөгийн борлуулалт хийх нөхцөлийг бий болгож эхэлжээ. Цаашид ноолуурын үйлдвэрлэлийн шат амжилтгыг ахиулж, ээрсэн утас буюу бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн төлөө ажиллах шаардлагатайг салбарынхан онцолж байна. Зөвхөн самсан ноолуурыг одоо гадагшаа экспортлохоор юм болж байгаа. Инженери бол одоо хуучин угаахад ажиллаж байсан 2200 ажлын байр хадгалаад дээрээ 4-5000 ажлын байр шинээр дэмжиж байгаа. Мөн одоо зөвхөн угаагаад гаргахад бол одоо байгаль орчин бохирд бол угаагаад гаргаж яхад нэг нодингийн байдлаар ноолуураас Монгол улс 310 сая долларын орлого олсон. Самнаад ингээ гаргахад 500 сая доллар төрнө. Тэгэхээр нэмэр үүтгэж гэнэсэн бүтээгдэхүүн бий болно, ажлын байр бий болно. Тэгэхээр бид нар бол энэ байдлаа улам шатал цаашлах ахиулж ингээж үйлдвэрлэлээ нэмэгдүүлж ажлын байр нэмэгдүүлэх ёстой. Монгол улсын ноолуур илтгэлийн хэмжээ яманы тоо толгоноос хамаарч ил дүнчээр 100,000 тонн үрдэг байна. Ингээд бэлгэсэн ноолуурынхаа 70-80% зөвхөн угааж, 10% самсан байдлаар экспортлж, 13% бэлэн бүтээгдэхүүн болгон гадаад дотоодын зах зээлд борлуулж байна. Харин нэхэмлийн салбарын нийт экспортын 90% яманы ноолуур эзэлдэг, угаасан ноолуурын хялгасыг нь ялах буюу самнах 40 үлвэрт 6,17 тонн самсан ноолуур гарах хүчин чадал суурилагдсанаас 25% нь ашиглалтад ажиллаж байна. Өөрөөр хэлбэл 12,035 тонн түүхий ноолуурыг угааж, хялгасыг нь ялах хүчин чадал суурилагдаад байгаа нь жилдээ бэлтгэж буй 100,000 тонн ноолуураа дотооддоо бүрэн санах боломжтой гэсэн үгийг харуулж байна. Зарим хүмүүс болгоомжлоод энэ дээр ноолуурын үн хавар унчихнаа, одоо энэ тогтоолыг ер нь эргэж харьяамаар яа гэсэн асуултуудыг гаргаж байна. Гэхдээ энэ дээр бол ер нь ноолуурын үн дэлхийн зах зээлд юунаас гол шалтгаална. Эрх хавар ноолуурын тэгтлээ унаад байхгүй гэж таамаглаж байна. Яагаад гэвэл одоо энэ манай үндэсний үйлдвэрүүд маань Итали, Франц руу ингээд нодингийнхоо жишгээр нэг 85-90 долларт гэрээ хэрэгэлсэн байна. Он гаргаад гэж сая одоо цагаан сарын өмнө өршлөхөөр нодингийн хэмжээнд 120-130,000 нэг ноолуур авахар зэрэм төлөвлөөд ингээд өршлөхөө хөрөнгөс ажиллагдуулаа явж байна л да. Хялгасыг нь ялгсан ноолуурын экспорт 2022 оны эхний 11 сарын байдлаар 809 тонн болж өмнөх оны үеийг харьцуулахад 2.2 дахин өссөн байдалтай байгаамаа. Хялгасыг нь ялгсан 1 кг ноолуурыг 2021 онд унчаар 91 амрик доллараар борлуулж байсан бол 2022 он 108 доллараар борлуулжээ. Засгийн газрын тогтоол батлагдсаар 12 самнах үйлдвэрийг шинээр байгуулж байгаа бөгөөд үйлдвэрлэлийн эхлэл бол Монгол эрэх 4-5 дугаар сард